Заавал хэвшүүлэх 21 дадал. Эрүүл мэндийн довтолгоо эхэллээ. Эрүүл урт удаан аз жаргалтай амьдралын үндэс нь зөв зохистой хооллолт юм. Ямар хоолыг хэрхэн боловсруулах, яаж хэрэглэснээс та бидний эрүүл мэнд ихээхэн хамаардаг. Идэх хоолоо сонгохдоо гэдсээ дүүргэх гэж биш, өөрийн эрүүл мэндэд ашиг тус бүхий амин дэмийг агуулсан бүтээгдэхүүнүүдийг сонгож зөв хэрэглэх нь чухал юм аа. Эрүүл зохистой зөв хооллолт нь эрүүл саруул урт удаан амьдрахыг эрмэлздэг хүн бүрийн эрхэмлэн хэрэгжүүлэх дадал юм шүү. Хүний биеийн 70 орчим хувийг ус эзэлдэг. Усанд олон гайхамшигтай чанар байдгийг эрдэмтэд нотолжээ. Хэрвээ та өглөө бүр нэг аяга буцалсан ус ууж заншвал таны эрүүл мэндэд юугаар ч сойршихгүй ач тустай юм. Өглөө бүр усаа ууцгаая. Хүний биеийн физиологийн хэрэгцээг бүрэн хэмжээнд хангахын тулд өдөрт 2-оос 2.5 литр ус шаардлагатай. Хүний бие дэх ус нь тогтмол шинэчлэгдэж эргэлтэнд орж байх ёстой. Хүн өдөрт дунджаар 600 мл усыг амьсгалах замаар, 500 мл усыг арьсаар, 1400 мл усыг шээсээр алдаж байдаг. Бид ойролцоогоор 500 мл усыг хоол ундаар авч байдаг боловч бидэнд 2000 мл усыг ундны усаар авах хэрэгтэй болдог. Усыг тогтмол зөв ууж заншсанаар хүний идсэн хоол унд сайн шингэж өтгөн хатахаас сэргийлнэ. Биеийн цэвэрлэгээ эсийн түвшинд идэвхтэй явагдаж, энерги сайжрахад үнэлж баршгүй ач холбогдолтой. Цус болон булчингийн шинэ эсийн төлжүүлэлтийг нэмэгдүүлдэг. Жин хаяхад туслана. Бодисын солилцоог эрчимжүүлнэ. Тэжээллэг аюулгүй хүнсийг тогтмол хангалттай хэмжээгээр зөв хэрэглэснээр хоол тэжээлийн хамааралтай эмгэгээс сэргийлж улмаар хөдөлмөрийн бүтээмж, оюуны чадамж өндөр байж урт удаан наслах нөхцөл бүрддэг байна. Хүний биед хэрэгтэй тэжээллэг болон тэжээллэг бус бодисыг хангалттай хэмжээгээр агуулсан төгс найрлагатай хүнс гэж байдаггүй. Тухайлбал мах махан бүтээгдэхүүн маань уураг тос болон өөх тосоор баялаг ч гэлээ нүүрс ус, С амин дэмээр хомос байдаг. Харин жимс, хүнсний ногоо нь С амин дэм, нүүрс ус, эрдэс бодисоор баялаг ч гэлээ уураг болон өөх тосоор хомос байдаг. Иймээс бид өөрийн бие махбодод шаардлагатай бодисуудыг хангалттай хэмжээнд авахын тулд өдөр бүр олон нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнүүдийг хэрэглэх хэрэгтэй. За, зөв зохистой хооллолт гэдэг нь болохоор хүний нас, ажлын ачаалал тохирсон, физиологийн онцлог шаардлагыг хангасан, тэжээллэг чанартай, за тэгээ эрүүл мэндийг дэмжих тэр одоо хүнсний бүтээгдэхүүнүүдийг тодорхой хэмжээгээр агуулсан, за тэгээ аюулгүй, улирал харгалзан одоо зохистой зөв хооллохыг л хэлж байгаа юм аа. Судлаачид зохистой хооллолтын талаарх гэр зөвлөмжийг боловсруулсан байна. Үүнд үр тарианы бүлэг өдөрт идэх нийт хоолны 40%, хүнсний ногооны бүлэг 23%, махны бүлэг 17%, сүү жимсний бүлэг тус бүр 10%-ийг эзэлж байхаар тооцоолжээ. Харин өөх тос давс чихэр нь бүх бүтээгдэхүүнд тодорхой хэмжээгээр агуулагдаж байдаг тул нэмэлтээр авах шаардлагагүй бөгөөд аль болох бага хэмжээгээр хэрэглэхийг зөвлөсөн байна. Энэ зөвлөмжийг өдөр тутмынхаа хоолтонд мөрдлөг болгож чадвал та зөв зохистой хооллож шаардлагатай эрдэс бодис амин дэмээр хангагдаж чадах юм. Хүнсний ногооны бүлэг нь А, С амин дэм, фолийн хүчээл, магни, эслэг, нүүрс ус зэрэг бодисын эх үүсвэр болдог бол сүү цагаан идээний бүлэг нь кальци, уураг, А, Д, В2 амин дэм, цайр зэрэг бодисын эх үүсвэр болно. Харин жимсний бүлэг нь С амин дэм, эслэг, энгийн нүүрс ус зэрэг тэжээлийн бодисын эх үүсвэр болдог оо. За, жимс ногоо бол ерөнхийдөө Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөж байгаагаар бол хүн хоногт 400 г жимс хүнсний ногоо буюу 5 нэгж хүнсний ногоо, жимс хүнсний ногоог хэрэглэх ёстой. А манай одоо монголчууд болохоор жимс хүнсний ногоог бол маш бага хэрэглэдэг, тийм ээ. Тэгэхээр жимс хүнсний ногоо чинь өөрөө бас эслэг их агуулсан. За, жимсний хувьд бол маш олон саяар тоологдох, тийм ээ, олон мянгаар тоологдох фитонцид гээд хүний биед аягүй чухал ач холбогдолтой энэ бодисоор баялаг байдаг. За, хүнсний ногоо бол бас өөрөө амин дэм эрдэс бодисоор баялаг. Тэгэхээр хүн ер нь амин дэм эрдэс бодисоор баялаг одоо хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэхийн тулд бид нар жимс хүнсний ногоог аль болохоор одоо түлхүү хэрэглэ гэж зөвлөд байгаа. Монголчуудын хувьд махан болон сүүн гурлан бүтээгдэхүүний хэрэглээ харьцангуй их байсаар байна. Хүн амын дунд үүнээс үүдэлтэй бичил тэжээлийн дутагдалд орох явдал түгээмэл байна. Бичил тэжээлийн дутлаас сэргийлэхийн тулд өдөр тутмын хүнсний хэрэглээндээ дараах зөвлөмжийг анхаараарай. Нэгдүгээрт, өдөр бүр 4-өөс 8 нэгж хүнсний ногоо хэрэглэх ба нэг удаад нь ногоон, шар, улбар шар өнгөтэй хүнсний ногоог хэрэглэх. Хоёрдугаарт, өдөр бүр 1-ээс 2 нэгж жимс хэрэглэх ба нэг удаад нь С амин дэмээр баялаг жимсийг хэрэглэх. Гуравдугаарт, боломжтой үедээ амин дэм эрдэс бодисоор баяжуулсан хоол хүнс хэрэглэх. Дөрөвдүгээрт, 7 хоногт доод тал нь 3 удаа үр тарианы төрөл болон үндэс тургамал хэрэглэх хэрэгтэй. Хоол хүнс гэдэг эрүүл ач төрхийн нэгэн гол үндэс болдог учраас эзэгтэй бидний гарт гэр бүлийнхний маань эрүүл мэнд байдаг. Тиймээс хайртай дотны хүмүүсийнхээ хоол хүнсийг бэлтгэхдээ үргэлж тэдний эрүүл мэндийг бодох нь чухал юм. Тиймээс эзэгтэй та яг одооноос эхлэн хоол хүнсээ бэлтгэхдээ давс, чихэр, өөх тосныхоо хэрэглээг 2 дахин багасгаарай. Сахар, өөх тос, давсны хэрэглээг багасгах нь таны эрүүл мэндэд тустай. Насанд хүрсэн хүн өдөрт 5 г зөвхөн йодчилсон давс хэрэглэхийг зөвлөдөг. Энэ нь жижиг цайны халбага ч хүрэхгүй хэмжээ юм. Гэтэл насанд хүрсэн монгол хүний өдөрт хэрэглэж байгаа давсны хэмжээ 11 г хүртлээ өссөн судалгаа гарсан байна. Давсыг хэтрүүлэн хэрэглэх нь цусны даралт ихсэх, яс зэрэгжих, ходоод гэдэсний эмгэг, хавдар зэрэг өвчлөлийг үүсгэх сөрөг нөлөөтэй. Иймд давсалсан, даршилсан, нөөшилсөн хүнсний бүтээгдэхүүнээс зайлсхийх хэрэгтэй. Бидний идэж буй давсны 75% нь худалдан авдаг талх, хиам, дарсан өргөс тэмх, кетчуп, Европ бислэг, лаазалсан бүтээгдэхүүн, чипс, самар зэрэгт агуулгадаг гэдгийг санаарай. Заавал хэвшүүлэх 21 дадал. Эрүүл мэндийн довтолгоо эхэллээ. Зөв хооллоход бас нэг анхаарах зүйл бол хоол ундааныхаа халуун хүтнийг зөв тохируулж хэрэглэж сурах явдал юм. Хоол боловсруулах ферментийн үйлчлэл нь хоол ундны температур хүний биеийн температуртай хичнээн ойролцоо байх тусам идэвхтэй байдаг тул хоолыг хэт халуун бас хүйтэн биш тохирсон температуртай хэрэглэж занших хэрэгтэй. Улирлын онцлогт зохицуулан хоолоо сонгох явдал чухал. Тухайлбал хавар зуны улиралд сүү цагаан идээнээс гадна ургамлын гаралтай хүнс. Харин намар өвлийн улиралд уураг, өөх тосоор баялаг хүнс хэрэглэхийг эмч нар зөвлөж байна. Өвөл хаврын улиралд шар ловон манжингийн шүүс, дарсан байцаа, чацарган болон айсны шүүс зэргийг хэрэглэж амин дэмийн хэрэгцээгээ зохих хэмжээгээр хангах боломжтой. Нөгөө талаар хоолыг ямар ч тохиолдолд хэтрүүлэн хэрэглэж болохгүй. Их идснээс үүдэж өвчлөлт үүсгэдгийг цаг ямагт анхаарахад илүүдэхгүй. Ялангуяа орой унтахын өмнө хүнд хоол буюу махан хоолны хэрэглээг эрс багасгах хэрэгтэй. Өнөө үед эрүүл аюулгүй хоол хүнсийг хэрхэн зөв таних, сонгох, зөв хадгалах, зөв боловсруулан хэрэглэх нь хамгийн чухал. Өнөөдөр дэлхий дахинд хоол хүнсээр шалтгаалan үүсч буй өвчний тархалт нийгмийн эрүүл мэндийн тулгамдсан асуудал болоод байна. Хоол хүнсээр дамжин халдварлах өвчлөлийн тохиолдлын 90% нь нян, 6% нь вирус, 3% нь химийн бодис, 1% нь шимэгчдээс болон үүсдэг болохыг эрдэмтэд тогтоожээ. Бид нар эхлээд хүнсээ аюулгүй хүнс гэдэг маань нөгөө хүнсээ зөв сонгох. Хүнсээ зөв сонгох гэдэг маань энэ шошго уншихаас л эхлэх. Тэгэхээр одоо жишээлбэл энэ талхыг авъя л да. За энэ талхыг аваад бид нар өнөөдөр энэ яг хөх тэрээний хар талх мөн байна уу үгүй юу гэдгээ эхлээд харна, тийм ээ. Одоо өөр нэр бичсэн байж болно ш. За ингээ хараад энэ талх дотроо эвдрэлтэй байна уу үгүй байна уу тийм ээ. Тэрийг ажиглана. За дараа нь болохоор энэ хөх талхны найрлага нь ямар байна? Орц найрлага нь харна, тийм ээ. За тэгэхээр орц энэ талх одоо хэдэн килокалори илчлэгтэй, ямар тэжээллэг чанартай юм гэдгийг хамгийн сайн харах ёстой. Манай одоо Монголын бүтээгдэхүүнд дийлэнхдээ 100 г хүнсний бүтээгдэхүүний тэжээллэг чанар нь байдаг. За дараа нь яг уу гэхээр бид нар энэ хүнсний бүтээгдэхүүний хаана үйлдвэрлэснийг харна тий. За жишээлбэл энэ одоо талх чихрийн үйлдвэрийн хөх тарианы хар талх байна гээд харчихна. Импортоор орж ирж байгаа хүнсний бүтээгдэхүүний заавар заавал Монгол дээр байх ёстой тийм ээ. Тэгэхэд манайд бол тэр шаардлага бас хараахан гараагүй байна тийм ээ. Явандаа гарах байх. Тэгэхээр бид нар одоо энийг ингээл жишээлбэл хараад хоёулаа уншъя гэвэл уншиж чадах нь ойлгомжгүй байна тий. Тэгэхээр энийг вандуу гэж зурагнаас нь хараад ойлгож байна. За тэгээд энэ дээр хамгийн гол нь энэ. Хүнсний бүтээгдэхүүнийг тухайн дэлгүүр авахдаа заавал одоо Монгол зааварчилгааг нь тавих ёстой, тийм ээ. Та хоол хүнсний бүтээгдэхүүнийг сонгохдоо хэрхэвч хайн хандаж болохгүй. Хаана хэзээ юуг худалдан авч хэрхэн хадгалж яаж боловсруулах, хэрхэн зөв хэрэглэх вэ гэдэг таны болон танай гэр бүлийн хүмүүсийн эрүүл мэндтэй шууд холбоотой. Тиймээс дэлгүүр болон захаас худалдан авч байгаа хүнсний бүтээгдэхүүнийхээ нэр хаяг шошгыг сайтар нягтлаж, найрлага болон хугацаа дууссан эсэхийг мэдэж хүнсээ зөв сонгох хэрэгтэй. Таны болон танай гэр бүлийнхэнд эрүүл энхийг хүсэн ерөөе. Эрүүл мэндийн довтолгоо эхлэж байна. Гэр бүлийн гишүүн бүрийн хүн бүрийн эрүүл мэндэд тустай заавал хэвшүүлэх 21 дадлыг нэг нэгээр нь өдөр тутмын амьдралдаа алхам алхмаар хэрэгжүүлбэл хүн бүрт айл гэр бүрт эрүүл энхийн ээлтэй хаалга нээгдэх болно. Танд болон танай гэр бүлийнхэнд эрүүл энх урт удаан наслахыг хүсэн ерөөе.